Шогтой шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо тухай бүрхэн Миний сонгошоод цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хохирч байна гэдэг. Өдөр та бүхэнд оройн амар амгаланг айлтгая. Чухлыг шударгаар шурхах хүргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Орхон аймагт өнөөдөр болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Эхний мэдээг хүргэе. Жил бүрийн хаврын улиралд хөндөгддөг эзэнгүй хог хаягдлыг цэвэрлэх, цэгцлэх ажил хэрхэн хийгдэж байгаа талаар бид тодрууллаа. Мэдээллийн дэлгэрэнгүй оргил цаг мэдээллийн хөтөлбөр хүргэж байна. Ухаан өсөхийн хэрээр хотын хогны асуудлын ачаал нэмэгдэх нь тодорхой. Өндөр байшин барилгууд зөндөрлөхийн хэрээр эндээс гарсан барилгын хог хаягдал захын хорооллын гууж алганд орж хур хогийг бий болгосоор байгаа юм. Үүнд хяналт тавих ёстой мэргэжлийн байгууллагууд өнөөдөр хэрхэн хамтарч ажиллаж чадж байгаа вэ? Эзэнгүү гэх нэршилтэй хаасайгүй гууж алганд хог хайдаг хариуцлагагүй байдлыг улсын мөнгөөр жил бүр цэвэрлсээр байх уу гэдэг асуултанд хариулт нэхэж аймгийн хотгочуулах газрын даргаас хариулт авлаа. Зөвөрөх чиглэлийн хүрээнд бол байгаль орчин аж үйлчлийн газар эзэнгүү хог хаягдлыг хариуцдаг жил бүр эзэнгүү хог хаягдал зарцуулах төсвийг байгаль орчин аж үйлчлийн газарт төсвөлж өгдөг. За гудамж талбай нийтийн эзэмшлийн газрын эзэнгүү хог хаягдлыг аймгийн хотгочуулах газар хариуцах үүрэгтэй. Өнөөдрийн байдлаар бол нийтийн эзэмшлийн талаар гүйцэлэг эзэнгүү дөрвийн хог хэдлэл цэвэрлэгдсэн. Өнөөдөр говьл багт баян цагаан багт хогчлолт явж байгаа. Үүнтэй уялдуулаад нийт одоо баян цагаан говьл баг эзэнгүү дөрвийн хог хэдлийг цэвэрлэж аж ахуйн өнөөдөр хийж гүйцэтгэж байна. Өнөөдөр гүйцэлэг хаан хаягдсан барилгын хог хаягдал гэхээр эзэнгүү дөрвийн хог хаягдлыг хотгочуулах байгууллагууд бол мөнгө тавигддаг. Манай хүндсэн гэр орооллын хог хэдлэлийнхаа бас бензинээсээ яагаад өнөөдөр хог хаягдлын тэмдэглэл явж байгаа. Эзэнгүү дөрөв буюу энэ одоо эзэнгүү дөрвийн хог хаягдал гэхээр энэ байгаль орчны газар дээр одоо мөнгөнд тавигдаад байгаль орчин жил болгон хийж гүйцэтгэдэг. Тэгэхээр одоо энэ улирал ихсэнтэй холбоотойгоор одоо байгаль орчны газар одоо энэ эзэнгүү дөрвийн хог хаягдлыг одоо цэвэрлэхээр одоо цэвэрлэх шаардлага. Нийтийн тухай хуулиар бол багийн засаг дарга хог хаягдалтай холбоотой асуудалд хяналт тавьж торгох, хариуцлага хүлээлгэх үүрэг эрх мэдэл нь байдаг. Гэтэл энэ асуудлыг зөвхөн хотгочуулах газрын ажил мэт харж болохгүй гэдгийг хэлж байна. За эзэнгүү хог хаягдал ихэвчлэн гууж алга башилдахгүй байгаа барилга зэрэгт бий болсон байдаг. Хаврын улиралд салхи шуурга дэгдэж хог хаягдлууд хаасайгүй хийсэх аюултай. За тиймээс хэсэгчилсэн ажилтыг хүчин чадлынхаа хүрээнд хотгочуулах газрын зүгээс хийсэн байна. Гэсэн ч барилгын чанартай хог хаягдал нэмэгддэг улирал тэмч учраас энд тэнд эзэнгүү хог хаягдал бий болсоор байгаамаа. За төслийн тухай хуулиар хог хаягдлын тухай зааж торгох залтыг ч мөн тусгасан. Харин хуулийг хэрэгжүүлэгч нь тодорхой бус багийн засаг дарга нь эсвэл хууль хяналтын байгууллага тухайлах юм бол цагдаагийн эсвэл сүүхүү гэдэг дээр бүрэн жигдрэг байгаа. Эзэнгүү хог хаягдал мөн хаана үсэж байна гэвэл аж ахуйн нэгж байгууллагын хариуцах 40 метрийн зайд юм. Орон сууцны нэг давхурт үйлчлэгээ явуулж байгаа байгууллагууд ихэвчлэн ил задгаа хогнуудаа бүрэн цэвэрлэдэггүй. Тиймээс эзэнгүү хог хаягдал үүсч орчныг мөн бохирдуулсаар байна гэж иргэд олон нийт үзэж байгаа юм. Барилгын хог дээр одоо тэрхээ гордын төвийн барилгын хог одоо тэрхээ одоо яг айл өрхөл жилдэн 1000 төгрөг өгж байгаа. Тэгэхээр барилгын хог гаргахад бол яг ялцгүй гүрт нь 15,000 өгөөд манай хотгочуулахаас одоо дуудчихжуулах хэрэгтэй. Гэтэл хүмүүс одоо шөнө орон цагаар энэ тийм барилгын хог гаргах ажил нэхлээ ихсэж байна. Хоёр талаа тэгэхээр одоо ялангуяа төвийн багт одоо барилгын хог гаргаж байгаа үүдэнтэй гаргаад орсныхоо үүдэн тавьсан тохиолдолд бид нар тухайн айлтай холбогдсон тухайн айлын олж одоо мөнгө аваад энэ ажлыг хийж явж байгаа. Жил бүрийн 4-р сарын 1-ээс эхлүүлэн сарын хугацаанд хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн аян улс орон даяар өрнөж эхэлдэг. Орхон аймгийн хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөлөөс энэ жилийн тухайд эрүүл аюулгүй хөтөлбөрийн ирээдүйн төлөө хамтдаа урандаар 20 ажлыг хийхээр төлөвлөсөн байна. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль 2015 онд шинжлэгдэн батлагдсан байдаг. 2015 оноос өмнө 2008 онд энэхүү хууль батлагдсан байдаг хэдий ч хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвхөн уул уурхай, барилга зам тээвэр гэсэн хүнд салбарт яригддаг их ойлголт саяхны хүртэл бидний дунд байсаар ирсэн.
Тэгвэл шинжлэгдсэн хууль тогтоомжоор хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан бүтцийг байгууллагын ажилчдын тоо зэргээс хамааруулан заавал байгуулах ёстой. Мөн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал хариуцсан ажилтныг заавал ажилуулах шаардлагатай гэж баталсан учраас байгууллагууд ажилчдынхаа эрүүл аюулгүй хөдөлмөрлөх орчин нөхцөлд анхаарах болсон гэлээ. Орхон аймагт 2009 оноос эхлүүлэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөл үүсгэн байгуулагдсан байдаг ба сарын 1-ны хүрээнд 2018 онд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хууль тогтоомж болоод хөдөлмөрийн нийгмийн зөрчлийн 3 талдах хамтын хэлэлцээрээр аймагта тэргүүлсэн аж ахуйн нэгж байгууллагын туршлагыг сурталчлан түгээх дэлгэрүүлэх үйл ажиллагаатай танилцах арга хэмжээг зохион байгууллаа. 2003 оноос хойш одоо 8 дахь жилдээ явагдаж байна. Сарын аян 8 дахь жилдээ явагдаж байгаа. Яг нэг манай улс одоо нэг хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн олон улсын байгууллагууд элсэн орсноос 4-р сарыг бол ерөнхийдөө тэр чигтээ олон улсын хөдөлмөрийн байгууллагаас хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн чиглэлээр анхааруулах одоо тийм аян зарладаг. Манай байгууллага манай улс болохоор энэ оронд нэгдэж ороод ерөнхийдөө бол манай аймагт бол 2023 оноос ахуулаад ерөнхийдөө энэ чиглэлийн үйл ажиллагааг тогтмол биш юм аа гэдээ одоо ингээл хэрэгжүүлж хөвчж явсан л да. Сүүлийн хэдэн жилүүдэд бол одоо хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн зөвлөл маань өөртөө одоо мэргэжлийн хэл бол нийгмийн даатгал ерөнхий газар одоо тийм одоо бусад төрийн байгууллагуудтай хамтраад уялдаад энэ сарын аяыг бол хийж хэрэгжүүлж 9 оноос хойш байгуулагдсан байдээ. За энэ болохоор нөгөө хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын баталсан журмаар бол нөгөө хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн зөвлөл байгуулах нь ажил олгогчийн төлөөлөл, захиргааны төлөөлөл, захиргааны байгууллагын төлөөлөл, үйлдвэрчний хөвлийн төлөөлөл гэсэн юм доор хаяж 9 гишүүнтэй байгуулагддаг. Тэгэхээр аймаг болгонд одоо өөрөлдвөл хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн зөвлөл хийдэг. Тэгээд дээр үндэсний хорооноос ажиллагчийн үүргийнхаа дагуу ажилладаг байна. Аймгийн шидэг нэгж байгуулах шалгаруулах журмад хөдөлмөр нийгмийн зөрчлийн 3 талдах хамтын хэлэлцээр заагдсан байдаг. Дан ганц хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн үзүүлэлтээр бус ажилчдын нийгмийн асуудлыг хэрхэн шийдвэрлсэн хамтын гэрээ хэлэлцээрд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх асуудлыг тусаж өгсөн эсэх мөн ажилчдын цалин хөлсийг хэрхэн нэмэгдүүлсэн байгууллагын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн орчныг сайжруулсан эрсдлийн үлгээ хийсэн үгих нийтдээ 15 үзүүлэлтээр үнэлгээ өгөн шалгаруулдаг. Энэ жилийн аяны хүрээнд онцолсон 4 байгууллагын 1 байгууллагаар 7-р цэцэрлэг шалгарсан байна. Аймгийн 7-р цэцэрлэгийн тухайд бүтээмжин дээр тулгуурлан хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн үйл ажиллагааг хэрэгжүүлдгээрээ онцлог юм а. Манай байгууллага болохоор 2018 онд нийт 44 багш ажилчинтай байдаг. 44 багш ажилчинтай мэргэжлийн сургагч багш нарыг авчираад одоо хабын талаар сургалтыг аваад одоо байгуулгаараа одоо хабыг хэрэгжүүлэгч хабын сургалтанд бүрэн хамрагдсан гэсэн гэрчлэгээ авсан байгаа. За тэгээд мөн бас бид нар бас байгууллага дотороо бас нөгөө эрсдлийн үнэлгээ хийдэг. Одоо багш нарын хувьд эрсдэл ямар одоо хүүхэд юунаас олж эрсдэх үү? Туслах багш нарын хувьд бусад ажилчдын хувьд ингээд яг өөр өөрсдийн ажлын байран дээр бас эрсдлийн үнэлгээ хийгээд байгууллага дотороо эрсдлийн үнэлгээг нэгтгэж гаргаснаас гадна аймгийн хэмжээнд мэргэжлийн байгууллагыг хүмүүсийг урьж авчирч бүр мэргэжлийн хэмжээнд байгууллагын эрсдлийн үнэлгээг бас гаргуулсан байгаа. Тэгээд ингээ эрсдлийнхаа үнэлгээний дагуу бид нар бас эрсдлээ хайрлах, эрсдлээ одоо бууруулах зорилгоор одоо хабынхаа ажлыг зохион байгуулж ажиллаж байгаа. Манайх ер нь бас аюултай тохиолдол байсан одоо наацхан гадаа талбай нөгөө хүүхдийн тоглоомын талбай нөгөө тоглоомын одоо бас нөгөө шаардлага стандарт шаардлага хангахгүй одоо төмрөөр хийгдсэн ч юм уу одоо төмөр хаалгатай ч юм уу тэрэнд нь гар хүлээ хачуулах гих жишээний ер нь алхмын тутамд л эрсдэлтэй одоо тохиолдлууд их байсан. Тэр болгоныг л бид нар ингээл өөрсдийнхээ нүдээр хараад за энэ мэн одоо ингээд болохгүй юм биш үү гэж нэгийг хэлэхэд за тийм байх гэл ингээл ерөн хүлээж аваад бид нар доор нь ингээл энэ дутагдлуудаа зөрчлүүдээ засан сайжруулж ажиллаад одоо ингээл хабыг ерөн л хэрэгжүүлээд байж байна та. Ашиглах заавал аюулгүй ажиллагааны арга барил үйлдвэрлэлийн өргөлт эвлэх машин механизм. Орхон аймгийн эрүүл ахуйн зөвлөлөөс Орхон аймагт үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгж байгууллагууд ажилчдынхаа хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэдлэгт мөн анхаардаг болсон гэдгийг хэлж байлаа. Байгууллагатай зөвшөөрсөн үндсэн дээр тухайн байгууллагын ерөнхий Түрээсийн орон сууц хөтөлбөрийн хүрээнд Эрдэнэт хотод 315 айлын орон сууц ашиглалтанд орохоор гүйцэтгэл 80% тавигдаж байна. Тэгвэл тус орон сууцанд хамруулахыг хүссэн иргэдийн өргөдөл 420 хүрээд байна. Эрх намар ашиглалтанд бүрэн орох санхүүжилтөнд шидэгдсэн тус орон сууцыг иргэдэд түрээсийн хэлбэрээр олгох уу эсвэл худалдах уу гэдэг тал дээр яамны зүгээс аль бие усны мэдээлэл хариуг ирүүлээгүй байна. Орон нутгийн удирдлагууд түрээсийн хэлбэрээр иргэдэд олгох асуудлаар хүсэлтэд хүргүүлсэн байна.
мэдээж хэрэг одоо санхүүжилт нь бол одоо хөгжлийн банкнаас одоо санхүүжигдэж явж байгаа ажил. Тэгэхээр энэ ажил маань за эхний санхүүжилт буюу одоо нэг ойролцоогоор 8 тэрбум төгрөгийн санхүүжилт аваад энэ барилгын ажил эхэлсэн байдаг. За ингээд бол барилга баригдах явцад бол сумжирснаас болоод хугацаанд сумжирснаас болоод одоо төсөв төртөх нь одоо хүрэхгүй байна гэдэг шалтгаан бол зогссон байсан. За энийг бол аймгийн орон нутгийн удирдлагууд бол одоо дараалан хүсэлт тавьсан үндсэн дээр бол өнгөрсөн жил за үлдэгдэл санхүүжилтийн одоо хөгжлийн банкнаас санхүүжүүлэх шийдвэр гарсан. За ингээд энэ шийдвэр маань за одоо гараад хэрэгжихсээр эдэлж байгаа нийт төгсгөл олцоод барилгын ажлуудыг зогссон байгаа. За одоогоор бол барилгын ажил сая зогсоход 80% гүйцэтгэлтэйгээр үйл ажиллагааны явуулж байгаа гэсэн мэдээллийг бол ирүүлсэн байгаа. За энэ хавар үргэлжлэн ажил их үргэлжлэн явагдаад за 5 сарын 31-нд бол энэ 315 айлын орон сууц бол ашиглалтанд орно гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Болохоор одоо төрийн орон сууцны одоо сан гэж яддаг. Тэр санд бол бүртгэгдэнэ. За ингээд бүртгэгдсэний дараа засгийн газарт бол асуудал ороод засгийн газар дээр шийдвэр гардаг. За мэдээж тэр шийдвэр нь мэдээж 315 айлын орон сууцыг орон нутагт нь шууд өгөө гэдэг бол шийдвэр гарах болж байгаа эргэлзээтэй байна. Яагаад гэвэл за энэ барилга маань өөрөө одоо зээлээр баригдсан тийм ээ одоо хөгжлийн банкны зээлээр баригдсан байр учраас тийм бол асуудалтай байгаа. За барилга хот байгуулалтын яамнаас бол ер нь бол энэ асуудлыг за хөрөнгөний асуудлыг бол орон нутаг өөрсдөө шийдэх зүйтэй гэсэн юм чиглэл хүртэл ирсэн байна. За бид бол одоо орон нутгийн зүгээс одоо аймгийн удирдлагууд одоо засгийн газарт бол хүсэлт илгээсэн. Өөрөөр хэлбэл энэ 315 айлаас одоо тодорхой хэмжээний байрыг нь одоо манай орон нутгийн иргэдэд төрөөсийн орон сууц хэлбэрээр ашиглуулаач гэдэг юм саналыг бол албан тоотор бол хэд хэд удаа хөргүүлсэн байна. Хараахан одоо дээрээс бол шийд юм уу хариу бол өгөхгүй байна. Олон жил дүнсэн түрээсийн орон сууцны зориултаар баригдаж байгаа 315 айлын орон сууцны гүйцэтгэл өнөөдөр 80 гаруй хувьтай явагдаж байна. Эрх намар бүрэн ашиглалтанд орохоор төлөвлөгдсөн тус түрээсийн орон сууцыг түрээсийн хэлбэрээр нь олох уу эсвэл худалдаалах уу гэдэг дээр засгийн газраас эцэслэн шийд ирээгүй байна. Түрээсийн орон сууц ашиглалтанд ороход уг асуудлыг бүрэн эцэслэн шийднэ гэлээ. За аймаг бүрт 1000 айл орон сууцны хөтөлбөрийн хүрээнд энэ жил Хөвсгөл Говь Алтай аймагт тус бүр 120 айлын орон сууц. За манай аймагт 315 айлыг ашиглалтанд оруулахаар төлөвлөгдөж төсвийг мөн баталсан. Түрээсийн орон сууцанд хамардаг хүсэлтэд 420 гаруй иргэд аймгийн хэмжээнд өргөдлөө ирүүлээд байгаа. Түрээсийн орон сууцыг цахимаар өргөдөл авахар заасан. За харин ямар шалгуурыг тавьж байгаа олон журамд орсон өөрчлөлтийн тухай тодруулахад зорилтод 8 бүлэг буюу залуу гэр бүл, төрийн албан хаагч, хувийн хөвшилд ажиллагсад, хуурай хөдөлмөр эрхлэгчид, өргөх толгойлсон эцэг их, 0-18 насны 4 ба түүнээс дээш хүүхэдтэй гэр бүл, ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн, тэдгээрийг халамжилдаг гэр бүл, байгалийн гамшигт нэрвдэж орон гэргүй болсон өрхүүд хамаарж байгаамаа. За энэ хамгийн ихний шалгуур үүн дээр нэмэгдээд гэр хороололд амьдардаг өөрийн өмчлөлийн инженерийн бүрэн хангамжтай орон сууцгүй тогтмол орлоготой байх, орлого нь түрээс болон ашиглалтын төлбөрөөр төлөөд үрхийн зардлаа хангахад хүрэлцээтэй байх гэсэн шаардлагуудыг тавьж байгаа. За орон нутагт бол тухайн газараа харьяалагддаг байх ёстой гэсэн шалгуурыг мөн нэмж байгаа. Эдгээр шаардлагыг хангасан иргэдийг ирэмблэн түрээсийн орон сууцанд хамруулах юм а. За ямартааш түрээсийн орон сууцанд хамрагдах хүсэлтэд ирсэн 420 иргэний асуудлыг түрээсийн орон сууц бүрэн ашиглалтанд орсны дараа ирэмбэлж захин хэлбэрээр авна гэдгийг хэллээ. Олон нийтийн оролцоонд түшгэлсэн халамжийн үйлчилгээний хамт олонны бүлэг бүрдүүлж орлогын их усүртэй болох төслийг жил бүрийн нийгмийн халамжийн сангаас хэрэгжүүлдэг. Тэгвэл энэ жилийн тухайд 15 төслийг санхүүжүүлэхээр төлөвлөсөн байна. Хөтөлбөр халамж үйлчилгээний газрын олон нийтийн оролцоонд түшгэлсэн халамжийн үйлчилгээний нэг төрөл болох бүлгийн төсөл нь нийгмийн халамжийн дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай өр хэрэгнийг нийгэмшүүлэх, хамт олонны бүлэг бүрдүүлэх,
орлогын их үүсвэртэй болох гэж чиглэсэн байдаг. Өөрөөр хэлбэл нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай зорилтод бүлгийн иргэд буюу ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн, хүчирхийлэлд өртсөн иргэн, 20 ангиас суллагдсан болон шилжин суурьшсан, өөрх толгоосон эцэг их зэрэг иргэд өөрсдийн санаачилгаар бүлэг болон нэгдэж төсөл бичин хилэлцүүлээд 1.5 сая хүртэх төгрөгийн санхүүжилтийг халамжийн газраас авах боломжтой байдаг. За төсөл совет шаардлагатай зэрэг мэдээж иргэд маань өрхийн хэмжээний төвшин дотоод судалгааны онооны болцол хангасан байх ёстой. За дээрээс нь зорилт иргэн хөгжлийн бишэлт иргэн бол хөгжлийн бишэлт иргэнийг нотлох баримтчиг, ахмад настан бол ахмад настангийн нотлох баримтчиг. За энийг бүрдүүлээ мэдээж төслийг шаардлага хангасан байх ёстой. Юунд зарцуулах, тооцоо судалгаа бүх юм тодорхой байх ёстой гэсэн. За энэ жилийн одоогоор хөтөлбөр халамж үүсгэхийн газар 1.5 сая хүртэлх гээд тогтоогдсон маа. Тухайн иргэний манд төсөл яг хэдэн төгрөгийн санхүү шаардлагатай гэдгээс нь шалтгаална гэсэн. За эхний урьдчилсан мэдээгээр бол энэ жилийн үед Орхон аймагт 15 төсөл авахар батлагдсан маа гэсэн. Төслийн тайлан санхүүгийн баримтыг гэрээний хугацаанд бүрдүүлэн өгч санхүүжилтийг зориулалтын дагуу зарцуулсан тохиолдолд эргэн төлдөггүй бөгөөд төслийг эргүүлэхдээ төсөлд тавигдах шаардлагыг биелүүлж орлого зарлага тооцоо судалгаа тодорхой байх ёстой гэдгийг анхааруулж байлаа. Жил бүрийн халамжийн сангаас санхүүжүүлэн зорилтод бүлгийн иргэдэд дэмждэг төслийн сонгон шалгаруулалт материал хүлээн авснаас хойш ажлын 10 хоногт хийгддэг ба төслийг 4-р сарын 22-нд хүртэл Орхон аймгийн нийгмийн халамжийн газарт хүлээн авч байгаа бөгөөд энэ жил 15 төслийг санхүүжүүлэхээр батлагдсан байгаа юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирсэн бизнес мэдээгээр үргэлжилж байна. Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хотдоо албан ёсоор борлуулдаг Нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний найрлаганд элдв химийн бодис агуулгадаггүй учир эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй мөн өвчин намдаах наалт, тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брэндүүд болох Evoluderm, Enchanter, Ramana, Elcos, Gatcansдаг гэх мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жуус мөн Аризона гэх мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлзгэнтэй ундаа, за мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ манай дэлгүүрээр өргөнөөр ирж үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За мөн Герман улсаас оруулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, үрлэн чихэр, жигнэмэг, уушиг, бөөр, ходоод, ханиадны эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна. Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та Нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг жилэд уран бүтээлийн NBHD телевизийн үүдэнд байрлаж байна. Техник сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Өнөөдрийн хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг химээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс Фото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгохоо мэдэхгүй байгаа бол Макс Фото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүудэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлгэлэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлүүлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номын телевизийн байр Макс Фото студ. Эрхэмсэх гоо сайхныг сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Чухлыг шударгаар шургаа хүргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ хүрээд өндөрлөж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд ус цаг уур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүргэе.